Гарлаа. Орон орноор аяллаа би, ертөнц ертөнцийг тойрлоо би. Энхэн цэнхэр дэлхийг хүндлэх сэтгэл төрлөө. Орон орноор аяллаа би, ертөнц ертөнцийг тойрлоо би. Энхэн цэнхэр дэлхийг хайрлах сэтгэл төрлөө. Надад Баярлалаа. За. Өглөөний 9 цаг 36 минут 25. За, бид хэд хотоос ер нь гарч явна. Номин дээр ирээд нэг ойр юмаа ачаа юмаа зэслээд бас нэг дутуу мутуу юмаа олж авахаар ингээ бэлдээд явж байна. За, ингээд эндээс албан ёсоор аялал маань ингээд эхлээд явж байна. Урт замыг эхлүүлж байна да. За, энийг соронзтой хэвлэл өгсөн энийг учрыг нь олно доо. За, ингээд голдоо ойрлолцсон. Тамирны юм Z7 ойлцсон. За, ингээд жишээ. За. Дулаар гарлаа. Орон орноор аяллаа би, ертөнц ертөнцийг тойрлоо би. Энхэн цэнхэр дэлхийг хүндлэх сэтгэл төрлөө. Орон орноор аяллаа би, ертөнц ертөнцийг тойрлоо би. Энхэн цэнхэр дэлхийг хайрлах сэтгэл төрлөө. Надад төрлөө. Элбэг баян баярлаа бидэдли энэрэл сэтгэлээ бүгдийг бид хайрлая. За. За. Сайн байна уу? За. Сайн байцгааж байна уу? Нархны убба нараас. Би шууд дөрвөлээ. Нөгөө дархан хаалган дээр хүлээж авах юм болоо гэсэн чинь эндээ яжсэн шүү. Хонгор дээр ярьсан бол очиж хүлээж шүү дээ. Цуваа маа. дээ. Нөгөө чинь бүр нөгөө юм байгаа өмссөн. Манай чинь нөгөө хүсэл явахдаа хийсэн. Аа, харин юм байна. За, эдгээр нэг жинхэнэ гарын кафегаа хийж байна да. Найзуудтайгаа сайн яваарай гэх. Хийж өгнө да. Зам зоорын кафе. Speed Pro хөгжүүлж байгаа тий. Аа. Янз юм байна уу? Янз янз. Үлдэхгүй шүү. Үлдэхгүй байна уу? Үлдэхгүй л байвал тэгэл бусд нь. Гэхдээ чи одоо юу хэр удаан? Одоо хоёр дахь жил рүү орж шүү дээ. Тэр яаж юм? Лав. Одоо энэ минийхтэй 30 мянга авчихлаа шүү дээ. Хүлэх гэж болж шүү дээ. За. Үл очиж байгаа юм шүү дээ. За, нэг ийм юм хөгжүүлж байгаа юм дээ. Speed Pro. Ийм амир хар байсан уу? Аа, тийм. За, манайшийн блог ингээд Дарханд найзын гаражаар ирээд эхэлж байна. За, зорж ирсэнд баярлалаа. Найзуудынхаа аялалд нь амжилт хүсье. За, баярлалаа. Дансаа явуулаарай. Хувиасаа жоохон юу хандивлаа. За, баярлалаа. Кофе гоё гарын кофегаараа дайрсанд баярлалаа. Бензинийх мөнгөнд дэмэрлэнэ найзуудаа. За за. За. Нас нэг ингээд явж байна. Гоё гоё ах болохоор цуг явъя. За за за. За. За, пока. За. За. За, сайн яваарай. За. За, сайн За, сайн яваарай. За. Буцахдаа дайраарай. Шөнө ч байсан хамаагүй дайраарай. За, манай аяллын баг Улаанбаатар хотоос гарч давхиад Сэлэнгийн Алтан булаг сум тал дээр ирлээ. Ирлээ дээ. За, ингээд нэг хоол цай болоод тэгээ одоо хил рүүгээ. Учирлан да тий. Очирлон үстэй. За New Plaza дээр гарна. Аа за. За нэг хоол идэж аваад тэгээд хил гараад шинэ нутаг руу гараа явна да. За. За бид хэд өглөө одоо Улаанбаатар хотоосоо гараад хойшоогоо одоо Сэлэнгэ Алтан булгийнхаа ил дээр ирчээд хил гарах гал байж энэ да. За. Он чи шууд явах юм байна. За манай хэд. Хил гарах явж байна. Одоо нэг 5 цаг ойчрлчвал тэгэл гарлаа даа гэж. Уртын очиж байгаа 5 цаг гэдэг юм. Гэхдээ 5 ойчрдохгүй байхаа. Хаа хүрье гэдэг юм бэ? Эртхэн гарчвал бабушка хүрнэ. За Монголын талын хэдийн шалганаараа гараа гараад ирсэн. Машин маань гараад ирсэн. Гар тийш ачаагаа аваад шиндэ очсон. За тэгээ явна. За юу хийж байна? Стикер бол нагаад байгаа юм уу? Аа. Авч явж байгаа аягнууд дээр жоохон ялгаагаа гаргахгүй. Чи тэгээд минийхтэй адилхан ингээд наач хаас чинь одоо наач. Далийн энийх. Ялгагдахгүй шүү дээ. Далийн минийх. Далийн энэ. Энэ ч бас нэг далийн ч. Жоохон юм Аа тийм бай. За таг далийн 25 градусын өксүүл наа. Ямар ч байсан Оросын хил дээр. За Оросын хэлийн эхний штамбууд угаасаа дарагдсан. Одоо тэгээ нөгөө хамаг юмаа машиныхаа бүх юмыг бүгдийг шалгуулна. Нөгөө олон хоногийн ачаа бараа хойно нэлээд дүүрэн байгаа учраас одоо тэгэл буулгандаа жоох хүйтэн байх шүү. Би ч нөгөө юу За даатгалаа хийлгэчихвэл тэгэл гараал хүчнэстэй. Одоо ингээд даатгал хийгдээд Ноц сумын даатгал хийгдэж байна. Бодисны дугаар боломжгүй. За одоо энэ датагаа шалгах тэгэл. За хотоос гарч яваад бензинээ хийгээд 321 дээр банкаа дүүргэлээ. Оросын хил дөнгөж гарангуут нас ч одоо Хятад дээр хийж байна. Зам зуурын адууны мах идэж байна. Янз байна. За. Харахгүй нөгөө эзний цагаар явж байгаа болсон юм. Бидний чинь Алтан булгаас гараад 321 те 260 км явж байгаа юм байна одоо тий. Аа. Тийм байна. Одоо нэг за бид Улаан-Удэс гараад Байгаль нуурын хөвөөр явж байна да. Одоо тэг Селенга мөрний яг хажуугаар явж байна. Алтан булгаас наашаа гараад зам зуур байгаа тосгонууд ер нь бол аймар утаатай юм тий. Аймар утаатай. Юу манай Улаанбаатар утаа. Тэгээд нөгөө манайх шиг бас нэг түлш мөш гэхгүй нөгөө түүхийн нүүрсээр ээж байгаа болж байгаа болохоор яг нэг хэдэн жилийн өмнөх Улаанбаатарын нүүрсний утаа бол яг л машин дотор явж байгаа машин дотор л аймар үнэртэж шүү дээ. Одоо нэлээ бас их байна. Бас яг бас юм уу мэдэхгүй л байна л да. Одоо үзэх гээл юм одоо. Юу юу вэ? Одоо орчуулна да. Биш юм биш үү? За пирожки маягийн ч юм байна. Блини ч байна. Хуушуур чибрэг голубцы ч байна. За зам зуурны хоол идэх гээд явж байна. Олон зоочтой. Наа чи хэдэн хулган мулган идчихгүй ямар л юм бэ? Хулган идэхгүй. Хулган идэхгүй хоёрдугаар хүн төрөвч гэж бодох. Хоёр аргатай. Хүн бол зүгээр үзэгнээс авч харж байгаа. Хүүхдийн зураг мураг. Wi-Fi яадаг гэнэ. За нэг юм. Одоо саяны ярьж ирсэнийгээ үргэлжлүүлэлтэй. Онгоортой хүртэл. Урд ерөөс айгүй хэцүү байна халууцаа. За тэр чи ярина за гэж байгаа. Нэмэлт биш. За бид яг байгаль нуурын урд талд явж байна. Бензин авах гээд энэ арай жоохон хямдхан байсан. 61 23 гэнэ 92 те. За ийшээ бол ёстой ямар ч тэр бензин бензиний оочир маачир энэ колонк молонк ер нь тоож байгаа юм би түүч алга юм. Тийм. За нэг машины ард зүгээр яг нэг машин хийж байгаа нэг машины ард ирээд зогсож байна. За Эрхүү рүү орж ирж байна ингээд. За загас. Оо ёстой яаж язаар байна. За загас авч яав. Загас харин яах вэ? Загас өдрийн хоолонд ч яах вэ? Гол нь зүгээр юугаа авчих. Хайруулын тавгаа авчих. За ингээд алдаа 8 байна. Аа. 1800 гэж. Шпитэ дугуй. Адмир чили. Шпитэ дугуй. Шпитэ дугуй байна. 200 мянган дугуй. Нэг нь үү? Тийм биз дээ. Мянга орчим гэхээр 200 мянга хүрэхгүй юм шиг юм те. Тийм л идэм байна. Тийм л идэм байна. Нөгөө шинэ жилийн юмнууд тэгээд юу гарцсан байна. Өө тийм байна. Манай спонсорын тас энд. Юмтай зарагдаж байна. G Energy. Оо. Аль нааш харуул даа. Шинэ жилийн үеэр Надад таарах юм шиг байна. Гоёлоо авчлаа. Надад таарах юм шүү надад чинь. Ийм клипний юмд орно. Шинэ жилийн юм аягүй их болчих. За би үзье тэгвэл. Би үзье. Тасархай юм шиг ойдноос чинь. Яа. Чи угаасаа хөдөө явдаг чамд бол угаасаа яг таарсан. Чи юу ширип юм шүү. Энэ бол гоё том өмсгөл өмсгөлтэй юм шүү. За чи ямар юм за. За наагид бол нэг юм их байна. Ингээд буугаа гаргашаа. Оо наа чи хайх. Наа чинь гоё юм байна. Болж байна уу? Болж байна. Наа чинь болж. Миний өмсөр бол хаана явах юм хамгаална. Уус халуун оршин тал наа чинь жинхэнэ модны юм шүү. Жинхэнэ модны л малгай биш наа чи. Энэ арай зүгээр үү? Наа чинь бол стил нь бол чамд бол яг л таарах юм. Болж байна уу? Болж байна. Өмнө ямар шиг байна. За ёстой мах бол төр төрлөөр байна. Яа. Мах бол нэг иймэрхүү үнэтэй. Ой иш зөндөө байна. А ер нь л харж л явна. Яг дайн болоо баларч юм байхгүй юм тий. Юу вэ наа чи одоо? Чипсний сав юм ааш. Хэдэн литр? 2 литр юм уу? 1 литр гинэ те? 1 литр гинэ. Нэлээд хүнд идэв шүү. Корона байна. Цинтао байна. Цинтао бүр шилтэйгээ ч байна. Шүү. Наа чи харин марзан юм биш үү? Биш ямар марзан юм бэ? Яг нэг сайхан сууж байгаа үедээ л уул уух юм байна тий. Барьж явахад хэцүү юм байна. Тийм байна. Машин дээр явахад бол хэцүү юм байна. За ангар мөрөн дээгүүр гарч байна. Нил цан уур манан савсч байна. Цан хүүрэг юм байна да. Гэхдээ доор энэ ч юу байгаагүй байна те. Хөлдөөгүй юм шиг. Одоо хөлдөг бол ингэж ман Хөлдөг бол ман ингэж манан цан хүүрэг ирсэн юм те. Байхгүй юу? Одоо хэдэн градус вэ? 16 градус байна. Өө, зүгээр зах нь л жоохон хөлдсөн байж тээ энэ чинь. Юу ч байгаа хөлдсөн, хөлдөгч царай ч алга шүү. Хөлдөх царай ч алга. За, манай давга жолоогоо базаал. Манай Зуба юу базаж гин, утсаа базаа. Интернет Дата базаа. Интернет базах. Наги хүнсээ базаал. Хүнсээ базаал. Нангар мөрний өндөр гарч байгаа л. Тий. Би нэг юм хүнсээ базаа, цайгаа базаа. Би нэг камер EcoFlow базаал ингээл. Унтчихгүй болов. Ойрсохгүй болов. 2 цаг хүртэл сэрүү явсан шүү би. За, нөгөө транзитнүүд нь бол ингээд тэгвэл энийг ороход аймар их унт юм байна. Жижиг аврын автобус нь бол их явж байна. За, ингээд нөгөө өвөөнөр бол нэг иймэрхүү машин ингээд зөндөө. Мистер Бин машин шиг машин. Тий, зөндөө зөндөө. Манайд харагдахаа байчихсан хуучин Япон тэргүүд бол энэ зөндөө. Одоо ингээд нэг 4 км явчихлаа. 258 дугаар хурдны зам руу орох гээд. Аа за. Хурдны зам ч юм уу даа. За, нэг жоохон гудамжны юм харуулъя даа. Гудамжаар ер нь юу юу харагдаж байна шил. Энэ бас нэг Лимана гэдэг тоог нэг худалдааны төв юм уу? Юу юм? Тэгээ өчигдөр чинь бол бид чинь өглөө 8 гээл юм базаагаад хотоос тэгээ гараа явсан гэхэд чинь орой чинь тэгээд хоёр өнгөртөл. 1000 бараг. Бабушкин зөрсөн үү бид чинь? Зөрсөн мөлөө. Тэнд нөгөө юу бас том гүүрээр байна. Трамвай гараад туслах юм. Хангар мөрний жилийн салаанаар яваад юм уу юу нэг. 100 л ирж сэлэхээс ангар мөрөнд. Гүүрэн дээрээс нь үсрэхээс на давгүй л үсрэнэ гэдэг байгаа юм даа. Тэгээд тэр чигээр доошоо явжихгүй байгаа. Айгүй. Бүлэх гээл орно гэдэг. Чи ч бас л доошоо гүүрэн дээрээс үсрүүлээ доошоо бас логоо хэдэн хамгийн хөнгөн хүн чи их удаан нисэн шүү дээ. Би доошоо нэлээн гүн орох байхаа. Дээшээ буцаж гарч 3 м л ордог юм даа. Гурав л орохоо. Гурав л ордог. Тэгээ яг хүний чадвар л та. За. Сүх шиг хүмүүс бол тэгээд Буруу ирсэн сүх шиг яваад яваа л гэдэг. Тэгэнгүүт одоо ингээ хүнсний дэлгүүр мэлгүүр нь юуг байгаа хэвээр нэг ийм одоо нөгөө бараа бүтээгдэхүүний хомсдлоо хомсдол ч юм уу янз бүрийн. Одоогоор энд бол үүсгэлдэг юм байхгүй. Юу ч алга. Дээрээс нь нөгөө одоо 19 сарын 20 гарчихсан учраас ерөнхийдөө нөгөө гоё дэлгүүрүүд нь шинэ жилийн уур амьсгалд орчихсон. Тий. Тэгээд одоо нөгөө хүмүүс нь ч гэсэн худалдаа авч байгаа нь гоё юм шинэ жилийн баярын ширээний юмнууд тэгэл одоо оргилуун дээр шампанс энэ тэр худалдаж авч байгаа хүмүүс аймар их байна. Байна. Тэгээ угаасаа бид чинь нөгөө лентагийн нөгөө хөнгөлөлтийн карттай явж байгаа. Тийм учраас гоё тэрүүгээрээ жоохон Хэдэн рубль хөнгөлчлээ гэлээ сая? Сая чинь бараг Монгол мөнгөөр бол 50 гаруй мянган төгрөг. Хөнгөл ажил. Мянга орчим рубль юу яач. Хөнгөлж байна. Хэдэн хувийн хөнгөлөлт нь тэр нь? Хэд хөнгөлөөд байгаа юм бараг? 5000-аас 1000-ын гэхээр чи 20% хөнгөлөөд. 20%. 20% хөнгөлөлт тийм байна. Тэгээ нийт одоо биднээс сая авсан хүнс бол нэг 200 орчим мянган төгрөг болж байна. Тэгээ 200 орчим мянган төгрөгөөс бид нэг 40 гаруй 50-ад мянган төгрөг хөнгөлүүлчихлээ. Тэгээ сая болон яг нөгөө кассан дээр бичүүлж байхад нь бичлэг хий гэсэн чинь 0 яваад зөрөөд тарчлаа. Тэгээ угаасаа юунууд бас нөгөө дугаар энэ тэр ч гэсэн бас гайгүй угаасаа олгож л байгаа юм шүү дээ. Манайхан чинь дугаар энэ тэр олгогдохгүй байгаа гэсэн чинь ер нь бас дугаар. Тэгээ хил гараад дугаар олгож байгаа нь юу юм бэ л шүү дээ бас нөгөө буцаагаад тэр боомтойроо буцаа ороод ирвэл барьцаа аваад тий, барьцаа гарахдаа өгөөд гарчвал 1000 рубль аваад тэгээд. Тэгэл тэгэх юм бэл. Тэгээ 2000 рублээр өгч ирсэн тий. 2000 рубль. Хязгааргүй дататай юм биш. Тэгэхээр юуны яг зөв Оросод бол нөгөө юмнууд нь хаалттай учраас яг зөв VPN-ээр ч юм уу тий ингээд нэвтрэх л гэдэг юм аа. Бусдаар дата энэ тэр асуудалгүй шүү. За, тийм байна. За. Сайн хэдэн боорцог Боорцог шарлаа. Шарлаа. За за. За. Сайхан шинэ боорцог идлээ. Дөнгөж сая гарч хийсэн юм гэсэндээ амттай. Тэр нөгөө нэг Германы нэг ингээ нэг яаж нэг давстай нэг юм талх байсан шүү дээ. Тэр гоё талх тий. Би ч угаасаа Германы өөрийнх нь яг брэнд тий. Орос бол ялчг болсон бүлчи боо юугаар талхаар алдартай тий. А, энэ юуны машин? Орны машин. Оо, черри гэх биш тарай. Черри энэ юу байсан уу? Аа. Амаа энэ Цаана Hitachi байна. 혼다는 загвар их явах. Honda тэгээ өөрөө машин руу амтсан. Харин нэр өмнө гайгүй тийм. Гэхдээ одоо тэгэл нэрээ хоёрдугаар нэрээ явж байгаад огцом нэг рүүгээ дарвал тэгэл нэг хүмүүс нэг нэгээр нь хамаагүй түрээслэх ингээл нэрээ явж байсан чинь хэцүү шүү дээ. Тэ? Аль бол тэгээс тэгэхээр нь зөрөхмөр байсан чинь зөрөхгүй бол одоо тэгээд ийж тийшээ орохоор а энэ машин заавал энэ талаараа зөрөх ёстой юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй шүү дээ. Бараг л анхны 2 метрээр явж эхэлж. Нэг нь хавьд л яваа юм уу да бараг манайс тий. Нэг нь хавьд л яваа юм шиг байна. Энэ хавьд ч юм. Наа хавьд чил яваа шиг. Өө энэ жариг яваа. Биш энэ бараг тий энэ хавьд л яваа юм байна тий. Энэ чи одоо нөгөө Красноярск болох юм шиг. За одоо жаахан Энийг бас урагшаа авчих. Цай цүүний юм. Энийг урагшаа авчих. Бэлдэнэ. Биш л. За нэг иймэрхүү. Байна. Саналаа гаргаад. Нэг иймэрхүү. Няв. Няв. Сайтыг харсан чинь нэг яагаад шиг юм бол уучлаа. Одоо ийш 100 бод жоохон мориулаад би явчихлаа. Булагнах гээд байгаа санагдсан уу? Би хажууд нь боллоо шүү. Би хажууд нь гэдэг би амар. Оо, байж. За зүгээр зүгээр. Аа, энэ Наа чи одоо нөгөө нэг юм төмөр байх. За ингээ манайс сандал мандал дээр спонсоруудынхаа лого мог бас хэвлэсэн байгаа шүү дээ. За наа ширээгээ угсраад.. Тэгээ нэг өөх вэ нү? Шаалаа. Мөндөг мөндөг. Өөр энэ юу аав? Юу? Аа за. Мянга дөрөв юм. Сүба. За энэ миний даа. Өөр чи юу вэ? Дааштай авсан шүү дээ. Жуугаад буцаа хийхдээ тэгээд. За нэг ингэж өндөг шиг. Нийс за. Юу ч гэсэн энүүгээр явах нэ. За. Тэр хогоо хаяагүй. Наад машины юмнуудыг доош нь бас нэг явчихна. Наад юу ч наад нойлын цаас ойр аяга маяг байгаа шүү дээ. Тэднээсээ ийш хийж. Зүгээрээ би та хэдийн бичлэг хийж чинь. Өөрөө нарны хойш хараад зогсчоод. Янзын татсан. Оо, наа чи ёстой гоё татсан. Тэ. Нэг 80 талаар зогсож чи. Одоо чи би чи. За. Чи ямар муухай дандаа ийм юм хийлэхгүй шүү. Бараг Органикоор шүү дээ. Давгагийн нэг 5% нэг 2 нь бол явж л байгаа юм тий. Тийм, тэрийг одоо ер нь жоохон засан шүү. Та нар одоо жоохон засармаар байна тий. Нэг мэгийг. Наа хэлсэн 40 шүүнд одоо засна гэж байхгүй. За. Энэ харин ингээд яг угаасаа гоё талх байна. За нэг сайхан тушонгтой. Энэ хогийн уртай. Наад чи хогийн. Тэр байна дөө. Тэр хойдлох тэр явууч. Энэ хог байна. Өө босоо. Эц чинь нэг юм биш шүү дээ. Тэр чинь биш юм. Нөгөө эзэнийг манай хоттой. За одоо тэгээд сайхан нэг. Давс. Давс барьц хар чемодан яг хажуугаар. Чи нэг нар руу хараад зогсчихдаг уу? Тийм. Тийм ээ. Тийм ээ чи. Дандаа сүүл рүү харж байна. Давгаа тэнгуут биш нэг сандал дээр суугаад нэг дээр нь юм аваад байгаа. Нэг сандал идмээр байна. Чиний кофе одоо шүү. Харин халуун кофе хүлээгээд байна. Энэ гэхдээ машин нөгөө гадна талдаа юу хийнэ? Цэвэрлэн байгаа юм юутай байна? Жоохон нөгөө замын давс бас байна. Арай. А? Ой, юу. Чи жолооч. Аль цэвэр ус билээ? Энэ цэвэр ус шүү дээ. Энэ цэвэр ус тийш хийш. За. Баярлалаа. Тэний ханан дээр нэг жоохон зураас байгаа. Төгшингийн би зураас байна. Аа чи хоёр хүнд байна. Новосибирск явах замдаа өглөө өдрийн цайгаа ууж байна миний. Пентагийнхаа сервисийг онцолох. Энэ ажилттай юм байна. Нэг нэг нь цаасан дунд хийсэн байна. За ингээд За энийг жоох бичээ. За миний хүүхдүүд хаагур юу байна гэнэ? Сахгүй очихлоо. Наа чи маахаа дөрөв сахгүй очихлоо. За. Жагс чинь тэр Энэ юу чинь талхал өстө янз юм байна те. Гой шинэ гой янз гоё. Салаа төсөж. Янзтай. За. Хүмүүс аваа. Миний энэ хар даатгач гоё болох. Салаа сүнийг Энэ тийм гоё юм. Энэ муухай мадгаа. Сайхан. За. Оо вау. Great. За. Оо, энэ шин ямар гоё юм. Над сэрээсээ нэг надад нэг. Ач. Хүүхдээ явчих уу? What? Өөх гоё. Сир, Сир ямар гоё юм. Сир өөх. За энэ шоколадны тос гэдэг юм чи одоо тэгээд үе үе. Маш. Энэ ингээд нэг татах татах нэг шоколад багц чи өдрийг авдаг байсан шүү. Өдөржингөө шоколадаар байна. Дөө. Аа. Өнөө энэ дөрөв ба. Энэ ёстой. Мафантай хариулаа. Яг зүгээр жоохон юустай байгаа шүү. За ингээд гурван толгой идчихнэ гэдэг даа. Энэ харж байсан мөөгийг хийн шаачаа. Ядаргаа. Өөрөө тэрэн дээрээ сууж иж. Энд биш наа чи. Өөх энд явж юм шиг. Оо наа чи анх тасалж ирсэн. Биш. Идэн. Өөх хин шаач. Дөнгөж сая нэг хүний хоолоогоор орчлоо. За тэгвэл. Үүдэн жаргалтай гэж явж байгаас өөр юм. Зайд тал. Анзан байна. За энэ ингээд За хоолын амтлагч. Өглөө өдрийн цайны ажиллагаа нэг ийм болж байна. Нэм зогсны арын нөгөө хил дээр ачаагаа гаргаж шалгуулчаад тэр чигээр хийснээрээ одоо шууд юугаа нэг жоохон цэгцэлж аваад тэгээ гараад явах юм даа. Өнгөрсөн нэг өмнө явсаар нэг ийм халуун зайс шүү дээ гоё гээ. Энэ гэхдээ бас дажгүй зайж байна. Шведэд нүмер дотоо нөгөө сир мир янз янзын юмнуудтай. Аа. Тэднийг хадгалж байгаа шахаараа. Би буцаж байгаа хүний зураг алдсан л даа. Тэгээ чамаа Би арай юу байгаа вэ? Одоо яах вэ? Тэгээ дотор нь хоосон биз дээ. Юу яа. Арван өрийн Энэ завсарч яах юм? Энэ хоёр гутгийг хийж. Та энэ хөөрхөн боллоо. Муу үлээж байна те. Муу үлээж. Ямар хот нэртэй? Доод үд. Доод үдгийн хот гэнэ. Ер нь гэхдээ юу юм? Орой ингээд яг нэг Оросын хотууд руу ороод ирэхээр те бүгд нүүрсний Үнэртэй. Үнэр бол нэлээн байна. Тэгээ урагш руу Улаан-Үдийн тэр Амар амар байлээ. Юу Улаанбаатарын хэдэн жилийн өмнөх бол яг л байлээ. Гэхдээ энэ хот л юу юм? Нэлээн шинэ жилийн уур амьсгал ороод байсан байна те. Нэлээн шинэ жилийн уур амьсгал орсон байна. Энэ тэнд байр гэр юм юм чимэглэсэн байна. За ингээл хотоо болвол ер нь нэлээн нүүрсний түүхийн нүүрсний хотоо бол бас нэлээн байна шүү. Аа тий, баруун гар тийшээ. Тийм байна. Баруун эрэг чинь 550 гинэ Красноярск. Замын тэмдэгтэйгээ харьцаж явна шүү. Одоо та нар энэ өөр гэхдээ хүүхэд том болно гэдэг бас зүг юм байна. Гар амраачлаа шүү дээ 2 3 цаг. 2 3 цаг бас гар амраачлаа шүү дээ. Тийм байна. Хүн тос торно гэж сайхан юм дөө. Одоо нэрээ. 23 онд явахад хажууд унтаалахаас өөр энэ чид байхгүй шээ. За. Мэндэлээ өгч баярлалаа. Унтаж байгаа сэрэхдээ хими үеийн элементийг нээсэн гар үедээ. За ер нь утаа бол бас байна. Зам Оросын зам зуур хотоор өвөл бол ингээ харин ингээ гоё ингээ чимэглэчихсэн байгаа даа байхгүй араа. Ер нь энэ хотоос эндээ горьхон юу байна? Ач холбогдол өгж байна. Нэлээ утаатай байна харж байгаа. Манай мó Роснефть. Миний хайртай Роснефть гэж. За. Одоо 60 95 хийнэ одоо. 95 65 30 яваа. 3 4 литрүүтэй хийж ирсэн да. За ингээд Энэ талдаа наад энэ талын хамгийн доор хар юу байгаа? Бүх машин дээр банкан дээр сум байдаг шүү дээ. Сум ч яг гол нөгөө За одоо бид хотоос гараад 1450 км газар явсан байна. Хурлаад ирлээ шүү дээ. Яг тэглээ. За ингээд Роснефтээс бензин авах гэж байна. 92 чинь 95 65 30 гэж байна. Энд хог хийж байна. Хогоо өчээ. А, спасибо. За ингээд бас ор ажиллах орчихсон. Тэгээд тэр араа ХАЗ автобус гэдэг билүү? Энэ автобус байна. За энэ зам дагуу колонктоор байгаа 0 нь хараа гэд нэг юм цэвэрхэн ингээд бүх юм нь нойлын цаас нь хогийн сав нь шампунь за нэг юм байна да. Тэгээ гар хатаагч нь бүх юм. Тэгээ эндээ ингээ араа ингээ хоол бэлэн идэх зүйл түлхүү хоол, кофе яг эндээ ингээд ойр зүрийн жолооч нарын хэрэгцээний зүйлүүд нол орохгүй мó? Ингээ бүх юм ингээд илүү. Нараа замууд хүртэл байна. Ус. Энэ дээр ингээд нөгөө бензин литр яаж авч байгаа юм нараа. Ингээд гарч. 95, Милка, алкогол ингээд бүгэнтэй ингээ кофе авчихна. Тэгээ энэ бол ингээд колонк. Аа зайрмаг байна. Манай колонкуудаас нэг иймэрхүү болчмоор байна да. 95. За энэ бол манайх 95 ихээр болсон мó? За хийж үзье. За. Юу байна уу? Харин иргэдүүдийг нэг авчихгүй. Тийм байна тий. Босгол нь буудаад байгаа юм байна тий. Тийм байна. Нөгөө юу шүршлэг юм авсан доо. Эсвэл нөгөө альчуураар ачил үзье. За тэгээд За ингээд Гражмен гэсэн. За. Арилжих юм байна уу шүү? За энэ Оросд бол ингээд колонкоос өөрөө мөнгө орлуушаагаад өөрөө бензиний хийдэг байгаа шүү. За энэ тракууд машин ятсан тракууд бол зүгээр давхина гэж зүгээр галзуу галзуу. Дааж өгнө. За энэ дээр энэ харагдаж байна уу? 92 бензин 61 85 95 65 30 та. Дизель түлш 80 юм уу? Юм л да. Сервис бол үнэхээр мундаг байна тий. Энэ залуучуудыг бүгдийг Манай ивэд идэх шүү дээ. Аа, өөр 2 секунд юм шиг болчихлоо шүү дээ. Красноярск. Одоо ингэж хийж шүү дээ. За хоёр дахь хорооны хоноглолыг бид жижигхэн замын хажуу талын хостел хийж байна. Ямар хоол хийж байна даа? За, гурилтай шүл хий да. Ямар ч гэсэн нэг жижигхэн юм гал тогоотой байна тий. Хөөрхөн юм байна. Ингээд нэг өргөж байна, шарх шүгэ байна, плетэг байна. Халуун ус байна. Халуун ус байна уу тий. За ингээд нэг юм жижигхэн гал тогоотой ингээд ус услагч байна. За ингээд нэг ийм юм бас байна. Бавгааны толгой байна. Энэ яг нөгөө чихмэл биш тий бодит юугийнх нь. За өнөөдөр нэг жиш нэг ажил зүрийн бичлэг хүрээлүүдээ бас утаснаас оруулъя да. Компьютер руу юугаас оруулж арай амжихгүй. Ингээд. Энэ хажуу тал дээр дүүш юм нэл шүү дээ. Одоо энэ талаар Одоо дүүш байна гэсэн тий. Ямар ч нэг тавч өгч чинь. Тэгээд нэг нүүр гарын алчуур өгч юм лээ тий. Бааны алчуураас өгөөд ирсэн сая. Мэдсэнгүү тэр юм. Тэг бааны алчуур өгөөд байгаа шиг гэсэн. Нэг иймэрхүү хоёр дахь хорооны буудал нэг иймэрхүү байна. За. Тулд. За. Борцтой шүлүү. Борцтой шүлүү. За Монгол. Намаа хяам талах. Гусал биз дээ. Гус. Хямдлах зоог л доо. Шведээс ирсэн сырный крем. Энэ өстой сайн я тасарч идэвлээ шүү. Маягийн байна. За ингэж. Одоо жинхэнэ нөгөө нэг За, аялын 3 дахь өдрийн тий 3 дахь өдрийн өглөөний цай юу энэ чинь? 3 дахь өдөр. Энэ миний лөө. За тий. Тий. За нэг иймэрхүү. Юу хийж байгаа юм? Энэ Өглөө цайгаа нэг борцтой шөлөө л болж байна. Борцтой шөл. Борцтой шөл, зайдас, өндөг. Сайхан сүүтэй цай. За нэг иймэрхүү. За энд бол цаас оронгуут л ерөөсөө өглөө нь орж бараг дуусаагүй байхад л нөгөө цас цэвэрлэдэг машинууд нь техникүүд нь зүгээр сүнгэнд л усаал давхиал. Уугаар Өө зүгээр ар араасаа өчигдөр орой ирж байхад бол яг тоног төхөөрөмж айгүй олноор явчихсан шүү дээ. Бөөгнөрөө зогсчихсон. Шөндөө цастай гэж бэлтгэл хангаа байж байсан. Манай тал руу ч жоохон бол тэгж байгаа. За тэгж байгаа болно доо. Жоохон машин яваад зам гарахаар нь гусан гэл байж байдаг те. Энд бол арай өөр ажилт юм байна. Өдөр нь бэлдээд бүр гайхаад юу ирцэг гэсэн чи. Энийг хийгдэх юм байна. Нэг иймэрхүү юм бол. Аа ингээл тэгэл тракууд нь гараал давхичих юм. Цас ингэж их орд юм байна. Замаас гараад байгаа юм. Нэрээ цас мас тий. Эдгээр одоо орой нь гал түлээд өдөр нь одоо гал түлэхгүй байна гэж байх уу? Эсвэл өдөр нь одоо яагаад вэ? Орой бол утаа ихтэй байсан тий хотууд нь. Одоо бол ядангаас Өдөр нь тий өдөр нь эсвэл тогоор босоод ирнэ. Газар энэ жижиг хотууд ч газар байхгүй бах та тий. Онжи энержи тос байна тэр да. За ингээд магазин бол ингээд явж байна. Одоо өчигдөр миний чинь 60 63 7 61 7-оор авсан чинь сая 52.5 таа гээд энд хамаагүй хямдхан. Тий. Тэнгүүд угаасаа юу яаж байна? Одоо нөгөө бас ингээд Орос руу хүмүүс аялах юм бол энийг анхаарах хэрэгтэй байхгүй юу? Зам дагуу байгаа газрууд ерөнхийдөө нөгөө хоёр төрлийн үнэ байгаад байна тий. Мэдээж угаасаа нөгөө том колонкуудын үнэ бас том колонкууд бол зарим талдаа үнэтэй өгнө. А эсвэл нөгөө тосон хотуудын юм яг тухайн газар байршлаас нэг олон биш салбартай газрууд бол арай өөр үнэтэй өгнө. А нөгөө талдаа яадаг вэхээр одоо энд жишээлбэл бүр хямдхан байгаа байхгүй юу? А хямдхан нь яаж ийн вэхээр бэлэн мөнгөөр. Тий. Бэлэн мөнгөөр бид хямдарч байгаа. Бас тийм байна. За ингээд нөгөө колонкийн дэлгүүрүүд дээрээ. За колонкийн дэлгүүр бол одоо ингээд ганцын сайхан цэвэрхэн кофегаа аваачна, машиныхаа юмнууд рекэ дарааг байсан. 34 79 орж байгаа юм байна тий. Ма жашин нэрв. За баярлалаа. Хоож өгнө гэж. Гоё хөөрөлт өгнө. Яг аа жоохон салхитай байна. Гэхдээ дулаахан байна. Хараа ингээл хувцастайгаа. Йоо, цамцтайгаа л явж чинь. За манай бичлэгийг бол мэдээж энэс л үзнэ штэ. Оо над руу хараад байсан. Манайх одоо аялал манайх одоо ингээд аялал жуулчлал орон нутаг сайхан хөгжүүлье, юм цэвэрхэн бай гэвэл зүгээр л орон нутагт ажиллаж байгаа колонкууд л энэ стандартыг тавиал болоо билээ. Ийм үйлчилгээтэй яг энийг нэвтрүүлчихээ тий. Энэ нэвтрүүлээл яг энэ ойр зургийн хүнс зардаг болцгоо, ороо кофегаа уудаг болгоцгоо, нойлоор үйлчилчихээ болоо. Жуулчид байна уу, бусад монгол хүн ч байна уу, очиод зүгээр замдаа буулаа нойлдоо орлоо тий гадаа хогоо хаяхгүй л байхгүй тий. Яа гадаа нэг нойлон цаасаа хаяал авахгүй л болчихно. Колонкоор хөгжиж байгаа үйлчилгээнд. Тэгэхээр магадгүй зүгээр энийг хамгийн түрүүн хийсэн колонк ч гэсэн борлуулалт өндөр. Тэр нөгөө өрсөлдөөн дээр явахгүй болохоор манай колонк ч ийм юм хийхгүй байгаа юм л даа. Нөгөө төрийн дотаасан дээр яваад байгаа болохоор нэг иймэрхүү. За Красноярск хот бол нэг иймэрхүү хот байна. Үндсэн барилга байшин бол яг л нөгөө социалист орнуудын нэг юм маягтай. Аягүй гоё яваад байна энэ хоёр. Ингээд нэг юм манайх анх ингэж барьчаа тэгээ сүүл бүгдийг заваар нэгдчихсэн байхгүй. За ингээд. За Оросын хотуудын 15 дахь том хот Красноярск гэдэг хотод ирээд байна. За доош. Өө энэ хэрэг дээр ирдэг тий. За та хэд бол халтирах магадлалтай. Би бол одоо жинхэнэ энэний чинь гуталтай байгаа. За энэсээ. За ийшээ цас бас их байна. За нэлээн хүйтэн нэлээн зайрамт. Оо энд шувуу байна хараа. Одоо хэдэн шувуу бас байж байна. За нөгөө алдартай Энисей мөрөн Монголын юу ч сэлэнгэ мөрөн чинь Монголын бүх ихэнх ус гол ус чинь нөгөө хойд мөсөн талаа айс авд багтдаг. Энэ өрнөдөө цутгал хийгээ хойд мөсөн талаар орд явдаг шүү дээ. Алдартай Энисей мөрөн дээр ирлээ. Ер нь бол ийм зайрмагдсан ингээ урсаад ингээ байж байна. За энэ гүүр бол одоо бас алдартай гүүр гэсэн сайн нэрийг харсан сайн санахгүй байна. Бараг хайшин километр урт юм аа иш юм чинь. Энэ усан онгоц байна. Ер нь юу юм бэ? 1.1 сая хүн амтай Оросын энэ Красноярскийн районы хамгийн том хот нэг нэ. Үйлдвэр боловсролын төв нь гэж явдаг юм байна. Энэ хот бол. За нэг иймэрхүү. Та ингээд сайхан зайрмагтай урсаад хөлдөх мөлдөх хөрсөө яагаа ч хүн. Ингээ яаж юм да. За яг хоо нэг байдаг л нөгөө социалист нэг хэм маягтай хотууд спорт юу ихтэй юм байна. Өвлийн спортын цан чарга юу гэдэг цанын бааз мазын юм бол ихтэй юм байна. За энэ хэдэн юмнууд чи бүр хөлдөж өглөө. Золигнууд чинь. Оо, бээлий өмсгөр ирсэн юм байна чи. Гар аймар дарж. Нааг нэг зураг авах, би чамд нэг юу өгдөг. За, Энисей мөрний гүүр рүү явах чинь нэг коммуналны тэр гүүр рүү. Гэхдээ энэ чинь гол хэсгээр нэг юм арал, эхний нэг салаа хэсгийг нь гараад гол хэсгийн арал дээр ихэвчлэн энэ нөгөө юу нь байдаг юм байна. Спортын домууд нь, талбай том спорт центрүүд нь энэ дээр байдаг юм байна. Яара. Том том талбайнууд байж юм байна. Энэ талдаа бас ингээд. За, ингээд нөгөө алдартай коммуналны гэдэг коммуналны жил тэр гүүрэн рүү гарч байна да. Коммуналны гэдэг гүүр юм байна л да. За, нэг ойролцоогоор нэг километр урт юм аа юм уу те. Өсөр том юм аа. Сүртэй л том гүүр байна. Энэ гүүр юм байна. Харин нь бол нэг яг хөө социалист юм маягтай. Тэгээ энэ хоёр талаараас зарим газраар нь шинэ шинэ барилгууд баригдсан юм. Энэ одоо ямар зориулттай онгоц юм бол тэр одоо ана Агнуурынхан болов тэр талаараа бас өөр юм шүү дээ. Хоёр талаараа юм өөр юм. За, энэ дээр бол ингээд нэг жаахан бас түгжирдэг юм байна. Гол нь одоо энэ чинь 12 сарын 27 тэг өнөөдөр 27 гээд ихэд чинь бас гадаа хасах 17 градустай. Гол бол захаараа нэг жоохон зайрмагцсан, тэгэл тэр чигээр урсж байна да. Тэгээ хөлддөг л байх та үл. Том том шүү. Тэр талаараа хараа бүр нөгөө нэг ийм том юун завь биш тэр хараа бүр аягүй гоё нөгөө аяллын круиз шиг нөгөө үнэтэй нэг ийм гоё завь байдаг шүү дээ. Тийм завь байна. Тийм байна. Тэр захаар тэр цаагаараа бас нэг жоох орчин үеийн юм маягтай нэг хорооллуудаас харагдаж байна. Аа, тэр өндөрлөг хэсэг нь тэр юм байна. Одоо тэр зайсан толгой юм байна л да бодвол хараа. Тийм байна. Нэг өндөр хэсгээс бүгд харагддаг гээд нэг бичсэн байсан. Тэр цаана тэр нэг толгой байна тий. Манайхаар одоо Зайсан толгой юм уу? Зайсан толгой юм байна л да тий. Тэр яад юм бол түгжрэл мүгжрэл байд юм болоо. Тий, яг энэ хотын одоо нэг төв талбай тэгээ бас шинэ жилийн уур амьсгал юу болж гин ер нь онцлог гоё юм юу байна бас чад харчих тий. А орны тэнд бас ялт малт засаад уур амьсгал бас. За, энэ гүүрээр нь хэзээ яасан юм болоо. Тэгсэн л байх тий. Энэ асууж үзье нэр энэ гүүрнийг нь. Хамгийн алдартай гүүр буюу энэ Энисей мөрөн дээгүүр тавьсан энэ гүүр шүү дээ тий. Урт нь 2.3 км гэж байна. 1961 онд ашиглалтанд орсон гэж байна. Бол энэ чинь ёстой. Бас эртний эд байх нь чинь. Аа, гүүрний дүрсэн заяа 10 рублийн дэвсгэр дээр байсан гэж байна. А ер нь зөвлөлт холбоот улсын инженерийн шилдэг бүтээл тооцогддог гэж шүү. Рубль зураг авах юм. А тэгтээ байсан гэж байгаа болохоор магадгүй шинэчлэгдсэн байж бас болох юм. Оо, мөрөн бүрэн хөлддөггүй гэж байна. Энэ их хөлдөхгүй. Усан цахилгаан станцын. Үгүй, энэ чинь усан цахилгаан станцын нөлөө гэж байна тийм. Уур савсаж усан манан татсан дүр зураг маш их байдаг гэж байна. Оройн гэрэлтэлтэй зураг авахад маш гоё гэнэ. Оо, али. Оо, тийм байна. Шинэ 10 рубль чинь сая гарсан. Ингэж байдаг. Оо, ингээ байд юм байна. Энэ дээр болохоор энэ нөгөө усан цахилгаан станцынхаа Аа, энэ усан цахилгаан станцынхаа юм байд юм байна штэ. Оо, тэгээ энэ угаасаа энэ Красноярск гэж ийм өөрөө угаасаа рубль дээр ингээд бичсэн байдаг юм биш үү? Бүр 10 рубль дээр ингээд байж идэм биш үү? Тийм юм байна. Ленины олон бүхэн. Барих үедээ дэлхийн хамгийн өргөн мөрөн дээр баригдсан гүүрүүдийн нэг байсан гэнэ. Сибирийн инженерийн бахархал гэдэг гэж шүү. Нийтийн тээвэрт нь бол ийм автобус явдаг юм байна. За, нэг ийм автобус явж байна. Комсомол гэнэ. Комсомол. Оо, гадаа байгаа машин шин бол ариун их биш та. Оо, шүү дээ. Банана парк марк гэнэ. Fix price-аас бай. Энэ Спорт мастер гэдэг нь нэг сүлжээ юм шиг байна тий. За. Оо, анаа барьцаа. Энэ бас энэ юм эрүүл мэндийн шинжлэх ухааны сургуулийн юм шиг байна. Эмнэлгийн холбогдолтой University гэж юм. Медици юу гэсэн бэ? Медицинский University гэнэ. Анагаахын сургууль юм байна да. За, энэ ард нэг орж чад. За, Красноярск хотын хамгийн өндөр цэг Зайсан толгой руу гарч юм. Зайсан толгой. Покровский парк гэж шээ. Тэгээд Покровский парк. Энэ дээр байгаа нэг хөшөө нь нөгөө 17 17 10 рубль дээр байсан сүүн юм байна тий. Тийм байна. Сүүн юм байна. Угаасаа энэ Красноярск хотын чинь аягүй олон яг нөгөө гол зүйлсүүд нь өөрсдөө бас юун дээр байдаг юм биш. Тийм байна. 10 рубль дээр байдаг юм байна. Тэгээд эндээс хот нь аягүй гоё харагдсан юм байна. За, иймэрхүү. За, нэг иймэрхүү. Аль? А, тийм биш, тэр бүр тэр дээр харагдчих шүү дээ. Тэр биш. Скайс. Аа, би тэрийг нэг яндангийн юу шиг юм байсан чинь. Тийм байна. За нэг иймэрхүү. За энийг хэдэн девочканууд дээшээ. Давгаа унчваа. Цаашаа. Сая нөгөө ах хэлсэн шүү. Давгаа нөгөө ах хэлсэн шүү. Толгой чинь тонгойчвол хэцүү гэсэн шүү. О, бээлийг авдаг байж. За нэг иймэрхүү тохиолдолтой юм байна. За хот нь бол иймэрхүү харагдаж байна. Тэр бас цаанын бааз юм шиг байна шүү дээ тэр араа. Ер нь энэ яг хуучны юм маягтай барилга байшин юутай л юм байна лээ. Тэгээд тэр зарим нэг газраар жоохон шинэчлэгдээд шинэ орон сууц жоохон орчин үеийн барилгууд нь баригдаж байна лээ. Баригдсан байна лээ. Мэдээж нөгөө католик шашин ер нь энэ чинь нэлээд бас сүсэг бишрэл өндөртэй хүмүүс үндэстэн те. Тэгэхээр юу бол ихтэй юм бэ лээ. Сүм бол нэлээд ихтэй юм билээ те. Нөгөө бээлийг авдаг байж. Шүү дээ. Бас салхитай шүү. Чамд бээлий байхгүй. Чамд бээлий байна уу наги? Байхгүй. Машинд байж нэг би бас Би ч бүр зоригоод үлдээчлээ. Урд ч одоо давгаагийн бээлий байсан. За та юу энэ хотын нэр юу гэдлээ? Хотын нэр хэлчихтэй. Красноярск. Одоо дөхдөг болчих. Красноярск. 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 Красноярск гэдэг байхгүй. Юу лээ энэ нэрээ. За нөгөө 10 рубль дээр орсон юу чи сүм чинь энэ гинэ. За ингээ одоо нөгөө залбираад идэ будаагаа өргөцгөө сүү мөг авчирсан байгаа сте. За ингээд За одоо дараа нөгөө орос морс хэл мэддэг хүмүүс нь дараа орчуулаа өгч нь үсттэй. Эсвэл орчуулж байгаа дараа нь тавьж өгнө. За нэг юм юу вэ? А? Дотор нь оруулахгүй маа. Орж болдог үстэй. Орж болж штэ. Би л тэр нэг байгаль нууранд орж ирсэн. Орж үзсэн. Hello. Здравствуйте. За. За. Лаа бол өргөе дөө. Өнөр Царцаад таснаа. Тэгээ надаа нэг зур өгч. За. За ийм. Ийм л явах гэсэн. Оо, нэг л орж шүү. За ингээд. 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 Сүм. Ямархуу юм байна. Иймэрхүү хөлөг дурсгалын зүйлүүд нь зардаг юм байна. Энд санди өргөж болдог юм байна. Өөх ийм юм байд юм байна. Энэ одоо орос хэл дээр одоо Библи гэсэн үг үү? Библи гэсэн үг үү? Ямар шашин ингэж явах юм бэ ч та. Католик үстэй. Католик л байх уу? Католик шашин үстэй. За нэг юм боллоо. Та магаа өргөлөө юм.